Монгол Улсын их хурлын хаврын чуулганаар батлагдсан нэмэгдсэн үртгийн албан татварын хуулийн шинжилсэн найруулга хэрэгжээд 4 хоног байна. Худалдан авсан бараа бүтээгдэхүүн үйлчлэгийн төлж байгаа нэмэгдсэн үртгийн албан татварынхаа 20 хүртэлх хувийг буцаан авах мөн сугалаанд оролцох боломжийг бүрдүүлээд байгаа юм а. Шинэ оны эхний ажлын өдөр буюу 2016 оны 1-р сарын 4-ний өдөр ерөнхий сайд сайхан билэг энэ урамшуулал иргэдэд хэрхэн хүрч байгаа болон аж ахуйн нэгжүүдэд тулгарч байгаа асуудалтай танилцлаа. За өнөөдөр шинэ он гараад 2016 он гараад анхны ажлын өдөр. Тэгээд энэ анхны ажлын өдрийн мэндийг нийт телевиз үзэгчтэй хүмүүстэй бол хүргэж байна. Тэгээ өнөөдөр бас миний дэлгүүр энэ сүлжээ дэлгүүрт хүрж ирээд би бас анхны худалдаа авалт хийж байна. Тэгээ энэ худалдаа авалт нь өөрөө бас утга учиртай. Яагаад тэгэхээр зэрэг одоо ингээд Монгол улс даяар нийтдээ 4000 орчим цэгдэр одоо бид нар яг энэ нэмэгдсэн үртгийн албан татварын хууль одоо батлагдсанаас хойш энэ бэлтгэл ажлуудаа ангаад 40,000 цаг дээр одоо бэлэн байдал хангагдсан. Энэ тоо бол цаашдаа нэмэгдэнэ. За он гараад бол нийтдээ 170,000 худалдан авалт бол хийгдсэн байна. Өнөөдрийн байдлаар миний энэ худалдан авалт одоо энэ 170 дээр нэмэгдээд явна. Тэгээд нэмэгдсэн үртгийн албан татварын 10% татварын 2% нь бол буцаан олголт бол хийгдэх ёстой байгаа. Тэгэхээр энэ буцаан олголтод бол энэ бол бүртгэл орогдоод явна. Тэгээд орсон хүн болгоно одоо ингээд суглаа гэдэг ингээд дахин давтагдчихгүй энэ номерыг бол энэ суглааны араас бол хийсэн байна. За энэ баркодоор бол уншигдаад явна. 2-7 хоног тутам нэг удаа бид нэр бол энэ суглаагууд явуулна. Одоо хамгийн анхны суглаа бол 1 сарын 17-ны өдөр бол улс орон даяар бол явагдана. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 4000 гаруй цэг буюу карсын машин татврын ерхий газрын нэгсэн системтэй холбогдсон ажиллаж байна. Шинэ он гарсаар 170 орчим мянган нэмэгдсэн үртгийн албан татврын буцаан олголт суглаатаа худалдан авалт хийгчээ. Нэмэгдсэн үртгийн албан татврын буцаан олголттой худалдаа хийсэн иргэн бүр 14 хоногт нэг удаа болох суглаанд оролцох хэрэгтэй. Суглааны нийт хонжирын сан нь 2 тэрбум төгрөг байгаа гэдгийг их сурулж хэлж байлаа. 20,000 бүтээгдэхүүн авахад 10% буюу 22,000 болж байгаа нь тэр 2,000-ийнхаа 20% буюу тэрний 400 төгрөгөө буцааж авч байгаа. Гэхдээ энэ буцаан авалт нь бол мэдээж жилдээ цугласаар байгаад хов хүний орлогын албан татвар жилдээ нэг удаа гарддаг учраас 2017 оны 2 сарын 15-ны дотор тэр цугласан нөөтийнхөө буцаан авалтыг бол авах бүрэн болцоотой. Энийг бусад татвар руугаа шилжүүлэх бас болж байгаа энэ хуулиар олгогдсон байгаа. Жишээ нь хов хүний орлогын албан татвар руу шилжүүлдэг юм. Энэ бол 2017 онд бодитоор авах мөнгөнүүд. Харин сар болгон одоо энэ сар дотор бол бид нар одоо их 1 сар 17-нд явагдчихсан. Суглаа бол харин сар болгоо явагдсан. 1 сард бол ойролцоогоор 2 тэрбум төгрөгийн самтай тем суглаанууд явагдана. Энэ суглаа бол хамгийн гол нь иргэдэд идэвхжүүлэх энэ ажил руу хамруу оролцуулах сурталчилгаанд бол маш хэрэгтэй тийм үйл ажиллагаа. Яванда иргэд маань хөвчөөд иргэдтер бол энэ маа өөрсдөө нэхэт хийдэг болчихно. Би энд бол эргэлцэхгүй байгаа тийм. Нэмэгдсэн үртгийн албан татврын хууль хэрэгжснээр иргэн бүр худалдаа үйлчлэгийн газруудад касын машинтаа бол нэгдсэн системд холбогдсноор иргэн та татврын буцаалтаа авч эхлэх юм а. Яруусо би дахиж хэлж байгаа. Төц машин төрийн үйлчлэгийн машин дээр очоо та баримтаа бүртгүүлэх бүрэн боломж ч байгаа. Та бүхэн энэ хөдөөр нутгаар тарагдсан байгаа энэ төц машинуудаар очоод үйлчлүүлчихээ. Үнгээр компьютер байхгүй. Хоёрдугаарт нь таны гэр бүлд ядаж нэг гар утастай интернет орж чаддаг хүн байгаа байлгүй. Тэр хүнээрээ цуглуулах. Заавал ингээ хүн болон өөр өөрсдийн аккаунтаа байх шаардлагагүй. Өрх тэр дотор технологи ашиглаж чаддаг нэг л хүн сайхан бүртгэл явуучихд болно. Тийм учраас энийг та бүхэн анхаарч гэр бүл дотор энийг зохицуулаарай гэж хэлж байгаа. Тийм. Инснээр Монгол Улсын татвар болон төсвийн орлого нэмэгдэх макро эдийн засагт нөлөөлөх нөлөөлөл тэр тусмаа далд эдийн засгийг ил болгох чухал ач холбогдолтой гэдгийг их сурулж онцолж байлаа.